Би сая гэрээсээ гарч яваад мэдрэл муутай юм шиг аймар их юм авчлаа. Тэгээд бүгдээр unboxing хийцгээе. Би Daiso орсон. Тэгээд аймар их юм авсан чинь 150 мянган вон болсон. За, Монгол мөнгөөр бол бараг нэг 300 400 гад мянга юм уу? 350 мянга юм уу? Тэгээ энийг би өөрөө автобустаад гэртээ авчирлаа. Тэгээд штэ. Одоо чемодандаа яаж багтаах юм бүү мэд. Би бүр ийм авсан за. Энэ ингээд 5000 вон гэж байгаа байхгүй. Тэгээд би энийг авлаа. Тэгээд энэ бичлэг ямар ч edit гүй, би зүгээр бүх юмаа та хэдэд харуулангаа ярьчих. Ингэж байгаа миний сэтгэл санаа жоохон тогтворгүй болоод тэгээд би штэ. Йой. Shopping therapy хий гэж бодоод. Тэгээ явж байгаад бүр солиорчихсон юм шиг за юу. Ямар том уут авах уу гэхээр өө хамгийн томыг авъя гэсэн чинь энэ 2000 воны юм том уут өглөө. Энэ уут штэ миний чемодантай адилхан хэмжээтэй. Одоо яана. За, эхнээс нь эхлэе. За, эхний авсан юм бол энэ. Би ингээд нэг сонь юм хум хадгалах ийм юм айгүйх аваад идэх байхгүй юу ядраад. Тэгээд өмнө энд ирэхдээ гэртээ айгүйх юм авч ирсэн. Мужигээс айгүй үнэтэй юмнууд авч ирсэн байна. Тэгээд алдсан байна. Дайсод бол бүх юм 1000-аас 5000 вон гэдэг юм байна. Тэгээд ийм гоо сайхны юмнуудаа хийх пластик авлаа. За, хоёр дахь нь болохоор би ийм сормуус авсан юм сая. Тэгээ энийгээ нааж үздэг юм уу гэдэг. Тэгээд наахаас өмнө юмаа ингээ баг багаар ингээ unboxing хийгээд байгаа байхгүй. Тэгээ unboxing хийхээс өмнө зүгээр энийг unboxing хийхээс өмнө бичлэг хийчихье гэж бодсон. За, ийм сормуусны цав 1000 вон. Монгол мөнгөөр бол 2600 гэсэн үг. Энэ бас 1000 вон, энэ сормуус бол 2600. За, Монголд ямар газар наа 15 мянга 20 мянгаар сормуусыг зарагдаад иддэг юм мэдэхгүй. Тэд нар бол ингээ аймар мундаг мундаг сормуус ах. Тэгээ энэ бол ингээд мянган вон л идэм юм байна. Тэгээ солонгос охидууд айгүй их ингээд сормуус наагаад идэх байхгүй, сормуус нэг хийлгэдэггүй штэ. Тэгээд ямар аймар үнэтэй ингээ хэрэглээтэй бэ гэж бодсон чинь өдөрт нэг сормуус наахар чинь тэгэл 2600-аар нэг сормуус нааж байгаа юм биш үү. За, дараагийн том юм нь болохоор машин дотроо байна штэ тий. Ингээд тавьж суух юм авсан. Тулгаа машин дотроо ингээд суухаар ингээд жоохон удаан битүүрч айгүй хөдөө явдаг штэ. Тэгээд бөгс нь жоохон ингээд ядраад идэг. Тэгээд би яг тулгаад ийм авч өгье гэж зүгээр энийг авчлаа. Яг машины ингээд бүрээс хийн гэхээр жоохон тэгээд халуун өдөр халууцаад идэх байхгүй. За, өөртөө болохоор энэ уг нь бол нохойны ингээд суултуур за юу. Энэ бол нохойны суултуур. Нохойны хэвтдэг юм. А үгүй мэн, энэ сандлан дээр тавьж суудаг юм байна. Гэхдээ би энийг машиндаа бас суухаар ингээ авчлаа. Энэ бол минийх, энэ бол тулгаагийнх. Тулгаа арай ийм өндөр юм дээр суух юм бол угаасаа машиндаа өөрөө өндөрт чинь. Би болохоор яг ингээд жолооны ард суугаа хаяа машин барих хэрэгтэй болохоор надад намдаад идэх байхгүй. Тэгээд яг би ингээ энэ суудлаа тавиад суувал гоё юм байна. За, би өөрөө жоохон хойшилж. За, пэнчтэй аймар их. Би тэр нэг левчигний сав яагаад исэн тэрийг хаашаа ичв. За, би нэг левчик ингээ аваад зүүсэн. Тэгээ ингээд Солонгост болохоор шүү дээ эмэгтэй хүн хөхнийхөө товчийг ингээд подолчныхаа цаанаас гаргах бол ингээ ерөнхийдөө маш бүдүүлэгт ер нь ордог юм шиг байна. Тэгээд би ч гэсэн Монголд байхдаа ингээд ер нь левч одоо ингээ бариу майк энэ тэр ингээ өмсөө тэгээд нэг хөхний толгой гарах нь жоохон it's okay гэж боддог гэсэн чи Солонгост ерөөсөө тийм биш. Тэгээд иймэрхүү юмнууд ингээ айгүй их байдаг за юу. Хөхний толгоогоо нуух ёстой. Тэгээ энэ бол ингээд 2000 вон, 5000 вон ийм левчнүүд ингээд бид нар чинь ингээ crop top өмсөж байгаа. Тэгээд левчигээ гардаг учраас левчик өмсөхгүй crop top өмсчихдээ штэ. Тэгээд солонгосчууд бол ерөөс тэгдэггүй юм байна. За, энэ нөгөө сормуусны нөгөө сав байна. Тэгээ хөхний толгой ч юм уу те бараг заримдаа ингээ бараг мөр гаргасан юм өмсөх нь задгаа зарим нөхцөл байдалд задгаатай орж магадгүй. Тэгээд хөхний толгой бол ингээд тэр чинь ингээ эмэгтэй хүний ер нь нуух ёстой юм байна. Ер нь соёл нь тийм. За, тэгээд ийм зүгээр чихний хүү авсан. Энэ зүгээр 1000 вон гэж яхаа би авцсан. Ингээл Монголд ингээл нэг жоохноор нь авчаал ингээл хайгаал явдаг байхгүй. За, тэгээ ийм бүс авлаа. Зүгээр л I just need, зүгээр ингээ хэрэгтэй юм байх гэж бодоод 3000 вон гэжсэн ийм бор бүс байна. Энэ бол савхи мавхи биш, зүгээр бараг ингээ пластик. Тэгээд яа. За, ийм үсний юм авсан. Энэ бол ингээ 1000 вон гэж байгаа байхгүй юу. Ингээд би яг одоо ингээд чолк байгаа шүү дээ тий. Миний чолк одоо яг энд ирсэн байгаа байхгүй. Тэгээ би ингээ хөөрхөн ингээд бараг жоохон ингээд ингэ чи хажуу тийшээгээ ингээд хийчихэж болно гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээд энэ бол 1000 вон, 2600 гэж хоёр ширхэг гээд. Тэгээ 55 мм-ийн ингээ өргөнтэй. Тэгээ иймэрхүү юмнуудыг бас ингээд миний утасны багтаамж дүүрчвэл яг уу. Weird. За, дараагийнх нь болохоор энэ баахан левчикнүүд дуусаагүй. Би нэмээд левчик авсан. За, тэр олдохгүй байна. За, ийм трико авсан. Энэ болохоор ингээ 2000 вон гэж ирсэн ийм урагддаггүй ийм айгу аятайхан трико байна. За, дараагийнх нь ингээд ийм хормогч. За, ингээ нөхөр нь уг нь бол эхнэртээ хормогч авч өгдөг гэсэн. Тэгээд манай нөхөр авч өгөөгүй учраас би өөрөө авлаа ч гэж. Зүгээр юм хөөрхөн хормогч байгаа байхгүй. Тэгээд дотроо ингээ хөөрхөн керма мерматай юм. Надад энэ улаан өнгө айгу таалагдлаа. За, дараагийнх юм толгойн юу? Би одоо ингээд хаа хамаагүй газраас айгу олон ийм толгойн ингээ юу авдаг байхгүй юу. Тэгэл зүгээл зарим нь мяарал марал, тэгэл энэ бол ингээ 2000 вон гэж чинь 2000 вон гэдэг чинь шүү дээ 5600 төгрөг гэсэн үг. Ер нь бол бүх юм 5К мал гэсэн үг байхгүй юу. Тэгээд энийг одоо шүү дээ. Одоо нөгөө мейкапаа хийхдээ л толгоогоо ингэчин л гэсэн үг л дээ. Хөөрхөн маастай. Cute, right? Оо, гэхдээ эндээс жоохон нөгөө жижиг жижиг бор юмнууд унаад байгаа шиг. Гэхдээ надад бол ийм аймар хэрэгтэй байдаг нөгөө нүр мүрээ угаагаал маск цаск тавихад. Тэгээд би энэс хоёр ширхэг авсан. Нэгийг нь тулгаад авсан. Нэг нөгөөх нь хайцсан юм. За, ийм юм авлаа. Оо. Нэг ширхэг бал авсан. Бал хэрэгтэй. Ийм хумсны юмнууд байсан. За, энэ өстө хөөрхөн байгаа. Энэ харагдаж байна уу? Аа. Ийм хумсны хөөрхөн чимэглэлүүд ингээ олддоггүй байхгүй. Дайсод идэм юм. Нэг нь 1000 вон за. Тэгээ би ийм гоё бантиктэй авлаа. Тэгээд өөрийг авсан. Энийг болохоор зүгээр гэртээ авсан. Би нэг гэртээ ингээд бас энэ тэнд ингээд юм ингээд одоо ингээд ширээн дээр яаж тавьж байгаа юм аа ядаж энэ дээр ингээд тавьчвал зүгээр тохот аймар их юм жижиг юмнууд хөглөрөөд байхаар би аймар дургүй байдаг. Тэгээд энийг ингээд зүгээр ширээн дээр тавьчвал зүгээр юм ингэж бодсон. За, ийм таавчик авсан. Энэ 2000 вон. Ой, ширээн дээр тавьдаг юм чинь 2000 вон. За, энэ болохоор энэ daily planner зүгээр ингээ 12 сарын ингээд ийм байсан. Хөргөгчин дээрээ наагаад юмаа төлөвлөвөл зүгээр юм байна. Бичлэгээ хийхдээ ингээд энийг хэрэглэчихвэл зүгээр юм байна гэж бодсон. За, би бас ингээд юм төлөвлөх хэрэгтэй гэхгүй. Тэгээ энэ дэвтэр ингээ 1000 вон гэж байхаар би бүр ёо 2600-аар хэзээ ч ийм гоё ингээд дэвтэр олдохгүй тхүү. Бүр ингээд Монголд бүр дэвтэр аймар үнэтэй болчихсон. За, бүр. За, тэгээ дахиад нэг ийм таавчик авсан. Ийм нохойны тоглоом авсан. Одоо ингээ Wolfie манайд бараг ингээ үлдчих шиг байна. Тэгээ Wolfie-д зориулаад хөөх хөөх юм авсан байгаа. Манай хоёр хөгшин бол бүр тоглоом моглоом тоглож хэлсэн. За, ингээд ийм хөөрхөн Wolfie-д ийм хувцас авсан. Гэхдээ энэ таарах нь бараг энэ одоо томдох ах та. За, дараагийнх нь би ийм авсан заяа. Манай гал тогооны цонх нь штэ, тийм жижигхэн ийм нэг юм цонх байхгүй. Тэгээ цонхон дээрээ ийм ингээ хөшиг тавьж болдог. За, би одоо та хэдэд харуулъя заяа хөшгөө. Энийгээ ингээд шууд ингээд цонхныхаа ингээ юунд ингээд шууд одоо энэ 60-аас 100 см гэж байгаа байхгүй. Тавингуутлаа ийм хөшиг тавина за. Ийм жижигхэн хөөрхөн хөшиг тавина. Тэгээ би энэ хөшигнөөс гоё ингээд нэг ширхэг хөшиг тавьчвал ингээд багатаад байвал аймар тэнэг штэ. Тэгээ би бүр энэ хөшигнөөс хоёр ширхэг авсан. Тэгээ нэг нь 2000 вон, тэгэхээр чи нэг 5000 ингээ 10к. Тэгээ энэ болохоор энэ бас 5к заяа. Тэгээ би тэгээ эрэхтэй бандаж авсан, зүгээр эдний ингээ Daiso-гийн бандаж ямар идэм мэдэхгүй би тулгаад бандаж авсан. Тэгээ машины бас нэг юм авсан. Энэ дугаараа бичдэг нөгөө дугаарын юм айгу хэрэгтэй идэм юм аа. Яагаад ч дугаараа байнга тавьдаг. Гэхдээ тэр нэг шилэн дээрээ наачхаар ингээ аймар харах ертөнцөд нөлөөлөөд идэх байхгүй. За, энэ 1000 вон гэж байгаа. Энэ бас үсний нэг юм. За, энэ болохоор ингээ хумсан дээрээ наадаг юм. Би бас ингээ хумсаа ингээ хийлгэхдээ ингээ гоё гоё юм ингээд наалгуул гоё санагддаг байхгүй. Тэгэхэд ийм гоё юм байхаар энийг авсан. Энэ 1000 вон. А энэ болохоор миний нөгөө одоо ингээ зүүцэн байгаа лифчик шиг юм ингээд хоорондоо ингээд наалтчдаг. Гэхдээ энд би нэг аймар олон удаа нааж салгацсан чи ингээд юу яатсан юм шиг байна. Жоохон саллах юм шиг ах юм. За яах. За, ингээ машиныхаа зүгээр урд талын ингээд хэсэг дээр тавиад тэрэн дээр ууц муцаа тавьчихдаг юм. Энэ гоё ягаас түлхүүр мөлхүүр карта тавьчихдаг. Тэгээд айгу хэрэгтэй санагдсан. Би тулгаад авсан. Тэгээ машин ийм зүгээр юм алчуур заа. Яагаад юм бүү мэдүү. Энэ одоо 2000 энэ минь бол ингээ 1000 вон ч лөө. 1000 вон байгаа байхгүй юу? 2600 Монгол хэдээр зад мэдэхгүй. Энэ ингээ 2000 вон, энэ ингээ 10 хэдэн мянга ингээ машины ингээ альчуур гэж аахгүй. Тэгээ машины ингээ шар альчуур ингээ авдаг л та. Тэгэхдээ одоо ингээ энэ олноороо ингээд хэрэглэж болдог юм гэсэн чинь гоё санагдаад. За, энэ болохоор нохойны эм шил 1000 вон гэж хэлсэн, 2600. Би зүгээр аймар энэ эмэгтэй хүний ингээд юу миний ингээд асуудал уу? Би ингээ ийм хөөрхөн харагдсан юм ингээд аваад идэг. За, одоо бүр ингээ бараг новш цуглууллаа гэж асуудалд орох хэдий. Яана. Энэ ингээд цаг заяо. Манай энэ байранд ингээ аймар хөөрхөн цаг тэнд байгаад байгаа байхгүй юу. Би яг ийм цаг авах хэрэгтэй байна гэж бодоод энийг авсан. Гэхдээ энэ бол ингээ хямдхан version л да, энэ ингээ 2000 5000 воны. Тэгэхээр тэнд манай гэрт байгаа тэр цаг бүр аймар гоё ингээ шөнө аймар гоё тод харагдаад байгаа байхгүй. Тэгээд би ийм цагтай болох юмсан ингээ бодсон чинь Daiso-д исэн. За, энэ нохойны оймсыг би Puppy-нд Wolfie-д авсан. За, ингээ даарч магадгүй. Одоо удахгүй гэрээс гарах боломжтой болно. 3 дахь вакцина хийлгэж байгаа. Удахгүй 10 сарын эхээр. За, энэ ингээд ийм гэрэл, тэгээд ийм гэрэл мэрлэн дээр аймар хөөрхөн ингээд тэдэн ширхэг батарей орно гээд бүх юм ингээд заагаад өгсөн байд. Бүр зурагтай юутай ийтэй ингээд тэнэг хүн ч ойлгохоор заяа. Тэгээд би бүр ашгүй ашгүй гээд баахан ингээд батарей авсан байхгүй. За, батарейн ч авах. За, тэгээ ийм сормуус авсан. За, ийм маск авсан. Энэ ингээ 1000 гэж байгаа байхгүй. 500 гэж байгаа. Тэгэхээр би 500 гэхээр нь авцсан. Ийм нохойны ингээд тоглоом авсан заяа. Одоо ингээд ийм шаржгансан юм дуртай тэгснээ ингээд ингэдэг. Тэгээд ингээ 2000 вон гэж хараад хөөрхөн санагдаад би авцсан. Тэгээ би энэ цаг ингээ хямдхан болохоор би хоёрыг авсан заа, яах ч юм мөн за. Хоёр цаг авсан. Тэгээ ийм бас аймар хөөрхөн нараа ингээ нохойны юм 2000 вон гэж байхгүй юм нэгээс арслангийн ингээд толгой байгаа байхгүй. Тэгээ би ингээ нохойндоо энийг өмсүүлье гэж бодод байгаа. Манай хоёрт ч манай нохойнуудад аль нэг таарахад нь хөөрхөн харагдах хаа. За, энээс ингээ хоёрыг авсан гэж хэлсэн шүү дээ. Дахиад ингээд сормуус авсан. Нохойны ингээд баасны уут авсан. За, энэ ингээ 2000 вон гэж байхгүй. Энэ ингээд шүү дээ 10 мянга заяа. Тэгээд энэ бүр 240 ширхэг уут. Монголд бас ингээд энийг чинь ингээд хайж явахад хэцүү, нэг хүмүүс ингээд bulk up хийгээд авчвал зүгээр байгаа байхгүй. За, тэгээд Монголд олддоггүй юм хэл хусагч заяа. Би бүр хэл хусагчнаас 3 ширхэг авсан. Ингээ Японы дэлгүүрүүд рүү орохоор дууссан байхгүй. Тэгээд хэл хусагч аймар хэрэг болдог учраас авсан. Тэгээд миний нэг гарын би нэг газар хумсаа хийлгэсэн чинь. Тэгээд ингээд нэг нь ингээд бүр үсрээд унасан заяа. Тэгээд би өөрөө өөртөө ингэ хумс най гэж бодоод энэ ингээд аймар гайгүй 2 5000 вон 24 ширхэг хумс гэхээр би шууд авцсан. Тэгээд энийг би өөртөө най гэж бодож байгаа. За, хэл хусагчнаас дахиад нэг энэ ингээд баахан батарей байна, том жижиг батарей байна. Энэ ингээд юу гэдэг лээ, дугтуу заа, яах ч юм бүү мэд хүмүүсийн ивент дээр очихоор дугт мөнгө өгөх гэхээр дугтуу хэрэг болдог байхгүй, шилжүүлчихье гэлтэн шүү дээ. Тэгэл ингээл юм юм юмд очихоор чинь тэгээ дугтуу ер нь ингээ аваа гэртээ тавьчвал зүгээр. За, энэ нөгөө хөхний товч хаадаг юм. Ийм юм ингээ аймар хэрэг болдог. Тэгээ энийг ер нь аягүй их авах хэрэгтэй. Кофений бур цаас. Хогийн уут за, би одоо хогийн уут авч яах ч юм бүү мэд за. Хогийн уут гэр лүү авч явах гэж байгаа. Зүгээр ингээ унтахдаа зүүдэг нүдний юу? Энэ гурван төрлийн шил авсан. За, энэ ингээ мянган воны шил гэж аахгүй. I thought that was so funny заяа. Мянган воны шил. За, би ингээ Gentle Monster ороод тэнд би 400 мянган воны шил авах уу яах уу? Энэ одоо миний хамран дээр ерөөсөө ингээд яг тогтохгүй ах юм ингээд ингээ бодож исэн байхгүй юу? Тэгсэн чинь нэг ийм мянган вон ингээд окей. А энэ бол яг ингээ хамран дээр юм. Гэхдээ ингээд зай үүсэд. Гэхдээ энэ гайгүй дажгүй байна. Материал нь ч гэсэн дажгүй байна. Бараг л Gentle Monster-т төстэй мэн. За, зохгүй байсан ч яг энэ чинь ингээ 2000 шил өнгөрсөн. Зохгүй байвал тэгэл хаяа ч хамаагүй зүүгээл. Ийм шил байгаа байхгүй. Тэгээд нэг юм гоёлын одоо иймэрхүү ингээл зүгээр маяглмаар идэх шил идэх штэ. Энэ чинь ингээд 2000 вон гэхэр чи аймар дажгүй байгаа сте. I think that's funny. Аймар аятайхан байгаа байхгүй. За, ингээд энэ чих ухдаг юм 2000 вон. Мөөмний юм дахиад авцсан. Энэ бас нөгөө нэг юм strap юу гэдэг лээ юм уяа. А энэ чемоданы lock, би бүр чемоданы lock лохгүй энэ удаад ирсэн. Йоо, ийм массаж би бүр ингээ хуян хөөрөө аймар их заяа бүр ёо. Хуянгаасаа бүр яаж салах уу гэж бодож байгаа. 5000 воноор энэ ч одоо ингээд 10 хэдэн мөн билүү 10 хэдэн мянгаар ингээд энийг авцсан, бүр аймар аятайхан. Би одоо энийг бүр өдөр болгон хэрэглэе гэж бодож байгаа. За, ийм үсний юм. Энэ аймар хөөрхөн. За, энэ ингээ 1000 вон гэж байгаа байхгүй юм үсний ийм юм 2600 гэж байгаа байхгүй. Хөөрхөн мастай батарей. Тэгэд энэ мэдэхгүй машиндаа ингээ хийдэг, машин дотроо энийгээ наагаад эндээсээ ингээ маска зүүдэг гэсэн. За, тэгээ надад аймар хөөрхөн санагдаад би зүгээр ингээ авцсан заяа. Тэгээ энэ ингээ 1000 вон гэж ахын би зүгээр ингээ авцсан за зүгээр. Ингээ хумсны юм, бүр хумсны юмнаас би хоёрыг авсан. Би бүр гурвыг авсан байхгүй. Одоо ингээ хумсандаа хөөрхөн наалгая гэж ингээ 1000 вон гэж байгаа байхгүй. Тэгэл би ингээл аймар хөөрхөн санагдаал ингээл oh my god, хумсандаа юм хөөрхөн чимэглэл наалгая гэл тэгэл авцсан. Тэгээ болсон. Одоо энэ шилийг зүүж үзье. Энэ бас 2000 шил юм. Тэгээд ингээд нийтдээ одоо 150 мянган воноор юм авчлаа. Тэгээд ингээд нэг юм. Ийм үнэтэй юм авч ингээд shopping therapy хийж байсны оронд нь шүү дээ, тий. Ингээд ядаж 150 мянган воноор авсан дээр юм бэ, хэдэн саяараа шатжсны оронд ч гэж. Сурмуус нааж үзье. Би одоо ерөөсөө юм сурмуус наадаггүй байсан. Одоо ингээд нааж суръя үзье та. Би тэгээ одоо нөгөө цагийн дараа эмнэлэгтээ үзүүлнэ, эмнэлэг рүүгээ явна. Тэгээд хөөрхөн болоод очив. Юу яаж байгаад эмнэлэгт маргааш бас очино. Тэгээд би нөгөө ингээд жоохон удаан бас алхаж малхаж чадахгүй байгаа маа. Тэгэхэд нэг аймар ингээд гадуур явбал ганцаар юм үзэхэр манай ээж Инчонд байгаа. Тэгээд би нэг аймар үзэж чадахгүй. Тэгээд яг хажууд Daiso ээжхэр нь ороод тэгээд үзье гэсэн чи баахан юм аваад бүр балдраад. Тэгээд сайхан юм авлаа. Эмэгтэй хүмүүс сонин шүү. Ингээд би бүр сэтгэл санаа бүр аягүй гоё болчихлоо. Нэг юу хийх ёстойгоо мэдэхгүй. Тэгээд өчигдөржингөө ингээ унтсан. Орой ирээд унтаад өглөө орой 7 гэж унтаад өглөө 10 гэж босож байгаа байхгүй. Тэгэхээр чин бараг 15 цаг унтсан юм. Бүр арай юу. Яг гоо ядралтаасаа салсан л та бүр гоё л эс. Гэхдээ энэ одоо eyelash glue гэж байгаа байхгүй. Тэгэнгүүт энэ юм нь яг ямар чухал юм бол, энэ яг ямар хэрэгтэй юм? Би одоо ингэж ийсэн аа. Энийгээ ингээд сурмуусныхаа тэр хавьд наач тий. За сормуус хэзээ ч наасан юм бараг хэдэн мянган жилийн өмнө л нааж байсан. Ийм сормуусны ийм юу байдаг уу? Хумсаараа ингэж барьж болохгүй юм шиг. Сормуусны ийм хавчаар шиг юм байдаг лүү. Энэ чинь наалдахгүй юм шүү дээ. Яна гатлаа. Хумсгүй гараараа. Оо. А энүүгээр ингэх юм болов уу? Наалтаагүй байна. Оо, яна яна. А. А энүүгээр ингээд түлхэх юм байна. Энэ урд талд нь дахиад жоохон. Гэхдээ сормуус наасан наагаагүй ялгаа юм уу? Яна энэ хавийг одоо цэвэрлэн дээ. Та хэдд яг харагдаж байна уу? Энэ яг наалдахгүй байх юм. Наалдаач. Яа. Нүднийхээ цагаан л хүрчлээ. Яагаад наалдахгүй байгаа юм бол? Цаван жоохон наалдах хугацаа нь болоогүй юм л. За миний нэг нүд ийм, нөгөө нүд ийм. Аа угаасаа наач болох ойл харагддаг юм байна. За аятайхан наагаад сурчвал бас дажгүй мэн. Гэхдээ хумсгүй гараар наавал би орой ирж байгаад тэр авсан хиймэл хумсаа наана. Би нөгөө хиймэл хүмүүс бас нааж үзээгүй. Жиа штэ тий. Хиймэл хүмүүс тийм наадаг хүмүүс рекламдаад идэв штэ. Тэгэл би одоо энэ удаа сайн тухт юм болов уу гэл. Одоо ингээл бид нар шиг ингээл аймар гэрийн ажил мажил хийгээл аяа туугаад хүмүүсийг хиймэл хүмүүсийг үсрээ үсрээ явчихдаг юм биш үү. Би чинь бол ингээл хумсаа бүр ингээл үсэрч явтал нь л бараг ингээл мэрэн хадан тэгснэ ингээл шал малаа угаахта бүр аймар бээлий мээлийн өмсөхгүй аймар хамаагүй угаана тэгэл бас л жоохон бүдүүлгэлтэй эмэгтэйчүүд чинь ингээл аяатаа угаахтаа хүртэл ингээл аймар лаг ингээл бээлий өмсөж байгаа л угаадаг би. Ой. Одоо энэ миний одоо чемодандаа одоо түр дар түр дар түр дар гэд хийх юм баг та. Яаж авч. Үгүй нэр ингээ мянган вон гэхэр чи ингээл бүр солиорох байгаа юм шиг авдаг юм байна. Нөгөө нэг тэгээд бас тэнд юу юм авч байхдаа бас бичлэг хийчихье гэж бодоод байгаа маа. Тэгсэн чи бас арай юу бас ингээд үхэх гэж байгаа юм шиг юм чихжиж бас хажуугаар нь бичлэг мичлэг гээд бүр ингээд хоёр юмыг зэрэг хийж чадахгүй юм шиг санагдав. Гэхдээ штэ сормуусыг яг ингээд ойрхон наагаад сурчвал гоё юм. Ойрхон нааж сураагүй болохоор энэ ч одоо яг жоохон торгох гээд байна уу юу? Аа за. Оо, эхний наалт нэр аймар фейлдсэн, ингээд дөнгөж хоёр дахь нааснаа бас арай аятайхан уу? Хамаагүй аятайхан наач уу гэж. Гэхдээ ингээл урдаасаа салж хариулчих юугүй юм тий. За одоо энэ юмнуудыг чи одоо юунд хийнэ? Эдгэрчүүд ингээ алга болгочихвол яана. Хогнуудаа цэвэрлэе. Ааш хийж болохгүй. За тэгээд ингээ энэ шил шүү дээ. Би бүр айгүй гайхчлаа заяа. Gentle Monster-ийн шил зүүх. Одоо энэ харагдах нь одоо ингэж байсан байхгүй би та хэдд ингээ харуулъя. Одоо энэ шил ингээд миний хамар дээр ингээ яг ингээд зайгүй байгаа биз. Энэ дээр нь жоохон ингээд зай байна тий. Гэхдээ Gentle Monster-ийн шилүүрийг ингэж байсан байхгүй юу? Тэг би ингээд доошлуулж ингэж зүүвэл за болж ин заяа ингэж зүүвэл. Гэхдээ яг ингээд шил шиг яг ингэж зүүвэл надад яг энэ шиг хэмжээний орохгүй байсан байхгүй. Надад бол яг ийм шил зохих юм байна. Энэ ч бас яг орохгүй. Бараг нэр ийм хамартай шил зохих юм байна дөө. Нэг ийм хамартай шилээсэн тэр нь нөгөө аймар Mugler-ийн нөгөө нэг ийм хавхар аймар сая 300 шилээсэн. Тэрийг одоо яг бас тэ хааж хүмүүс юм би одоо бас чадахгүй юм шиг санагдав. Гэхдээ энэний одоо хамар нь ямарсан дээр доор юм бэ юу вэ? Э? Энэ шилийн хамрыг хар даа. Гачигт юм шиг. А ингэсэн юм байна. Аа. Хөө ингээд би биен лүү харуулсан ч гэсэн. Энэ хэрэг. Тийм, яг миний жоохон ингээ өргөндүү ингээд энэ хамарт яг ийм шил болоод байгаа. Гэхдээ энэ ч одоо яг шил муу юм уу? Гэсэн юм бүрсийгээд тах юм. За би гарч кофе уулаа, тэгээд энэ бичлэгээ постлоо. Сайхан шилнүүдтэй л боллоо. Би одоо хараагаа тэглүүлсэн заяа. Гэхдээ ингээ хаяа ингээд ийм гоёлын ингээд нэг маяглах юм шил зүгээр ингээ гоё байгаас тийм. Энийгээ нэрээ зүй. Би одоо яг өөрийгөө ингэх гэж л ийм юмнууд авсан юм байна л да. <gasps> Энэ ч шиг. Гэхдээ энэ шүү дээ тий. This is 1000 вон заяа. Энэ 1000 вон гэж байгаа байхгүй. Ийм cute юм чи ингээ аймар хөөрхөн байгаас тий. Тэг нэг 2000-аар нэг юм авбал хөөрхөн байгаас тий. Бараг ингээ хоёуланг нь ингээ ийшээ хийж мийчвэл хөөрхөн байгаас тий. Оо, би сайн чадахгүй байна. Гэхдээ одоо зүгээр л ингээд байнга ингэж хэрэгтэй хэрэггүй юм ав гэсэн үг биш л дээ. Just sometimes за юу. Зүгээр л яг ингээд хагалгаан магалгаанд ороод ингээд жоохон сэтгэл дундуур байх үедээ ийм юм хийсэн чинь гоё байна. За баяртай байж ямар их ярьдаг юм бэ. За за bye. Bye bye.